Самбай цахны өрх мөндөд үзэгчтэй та бүхэндээ бизнес мэдээ нэвтрүүлэг маань шинэ дугаараар хүрч байна. Энэ удаагийн дугаараа шинэ толгойд цогцлбор хороолыг та бүхэндээ танилцуулж байна. Ингээд та бүдгээ шинэ толгойд цогцлбор хороолыг борлуулалтын менежер одоо баяр сайхантай та бүдгээ танилцуулж байна. Ингээд энэ өдөр мөндөргээ. За танд ч үнэ өдөр мөндөргээ. За ингээд хоёлаа шинэ толгойд цогцлбор хороолоо үзэгчтэнд бас танилцуулъя те. За тий. За манай хороол маань өөрөө 26.2 га тал бай. 4.1 ногоон байгууламжтай. За та бүхний макетн дээр харж байгаачлаа одоо 4.1 ногоон байгууламжтай. Хоёр улсын сургуультай, хоёр улсын цэцэрлэгтэй. Нийт 20 блок, 2700 айлын том цогцлбор хороол босч байгаа. За тэгээ мэдээж босд хотгон хороолуудаас арай бас онцлог давуу талтай нөхцөл юм бол манайх хотгон хороолын хэмжээ нийт одоо яг ил болон дулаан цогцол маань Монголд хамгийн том номер 1 дулаан цогцолтой 1360 автомашины дулаан цогцол шийдэж өгсөн байна. За тэгээ улсын 2 сургууль 2 цэцэрлэгтэй мөн одоо яг энэ макетны хэсэг дээр харагдаж байгаа. За энэ дугуй хэсэг байж байгаа шүү дээ. За энэ хэсэг бол одоо үйлдвэр үйлчлэхний бүсгээд ажлын байрыг нэмэгдүүлэх бүсгээд хамгийн анхны хотгон хороолын донд ажлын байрыг нэмэгдүүлэхийн бүстэй хороол болж байгаа. За энэ дээр бол энэ ажлын байрыг бүстэй нэмэгдүүлэх хороол бол энэ 2700 айл өрхтөө амьдарч байгаа хүмүүс маань одоо тэнд гар утас засуурч байт юм уу ойл хоцорсоор нарийн бүү те одоо ийм ажлын байр нэмэгдүүлэх юм бас бүс билдэж байгаа. За тэгээд за одоо эхний ээлжинд одоо за одоо энэ үеч нэ хоёр барилга ашиглалтанд орж хоёр барилга маань энэ хоёр барилга байна. А зөв зөв. За тийм бид нар хараа бол одоо энэ хоёр барилга маань өөрө 263 айлын нийт тий. Тий 263 айлын 9 давхар бүрэн цэцгэмэл юм хоёр блок барилга. Ирэх оны 3 сарын сүүлээр ашиглалтанд орохоор юм төлөвлөлт ажиллаж байна. Энэ бол одоо бэлэн болчихсон байна. Гүйцэтгэл 80%. Тий гүйцэтгэл бол 82-83% нэлээд өндөр гүйцэтгэлтэй явж байна гэсэн. За барилга барилтын одоо бас чанар одоо ямар технологи гэдгээр бас үзэгчд бас бас одоо сонирхчихвэж магадгүй тийм. Тэгэхээр бас барилгынхаа давуу тал одоо босч байгаа үйл явцаас нь ярина. За за манай барилга мөн өөрөө Японы 100% хөрөнгө оруулалттай манай компани маань. Аа тэгээд бүрэн цөтгмөл байр байгаа. Мэдээж бүрэн цөтгмөл байр гэдэг бол одоо газар хөдлөлт. Аа тэгээд цаашаа нас жилт дэдлэгийн хөвдөл бус барилгуудаас мэдээж арай давуу. Аа тэгээд мэдээж хотгон хороолоор шийдэж байгаа учраас хүн амьдрахад юу шаардлагатай тэр бүхэл нөхцөл боломжуудыг бүрдүүлж өгч байгаагаар бас давуу талтай байна. Банк, сургууль, эмнэлэг тийм ээ. Тэгээ бүгдийн цогцоор нь шийдэж өгч байгаа гэдэгээр бас нэлээд онцлог юм байж байгаа. За тэгвэл үзэгчдээ одоо байсанханд хамт та ил одоо бас байранд орж дэлгэрэнгөөс тайлбар хий тээ. За тэг. За манайх нийт бол 10 төрлийн сонголт өөрөөний 30-56-аас 59 метр квадрат хүртэл нийт 10 төрлийн сонголт байгаа. 1-3 өрөө. Одоо тэр орж ирж байгаа энэ өрөө. За энэ өрөө манай 53 метр квадраттай. А 2 өрөөнд бол хамгийн том метр квадраттай 2 өрөө байна. Одоо бүтээр яг зочны өрөөнд зогсож байна. А сүүлийн үед бол бас иргэдэг санаа зовж байгаа нэг асуудал мэтэж байр хоорондын одоо хан нэмэхгүй байна гэдэг бас ярьж байгаа шүү. Тэ за манайх бол юм байна. Бүрэн цэцгэл байранд бол мэтэж өшөөшийн яриа сонсогдно гэсэн ойлголт мэтэж байхгүй. Бүрэн цэцгэл байр зөвөр өрөө орнтын ханыг бол холестерол бит авт ингээ дуу чимээс гаралтай юм тустай. Дуу чимээс гаралтай юм автан байж байгаа. Тэр ерөнхийдөө бол барилгын чанарын хувьд бол мэтэж маш сайн чанараа баригдаж байгаа. Тэгэхээр та бүхэн ирээд үзээд яг бичлэл үзээд танилцуул илүү ойлгомжтой мэтэж нүддээр үзээд гараараа бариад үз ингээд үсэх юм мэдрээд үсэх юм бол бас арай илүү ойлгомжтой болох болоо гэж бодож байна. Чанартай барилга нийлүүлэх гэсэн одоо манай өрөө явж байгаа. Ер гэдэг манай хамт олны өрөө. Аа тэгэл мэдээж цахилгааны хэрэгслээс ахгуулаад одоо дандаа чанартай брэндүүд гэж одоо чинь цахилгааны хэрэгсэл арцад контролх гэдэг бол дандаа Туркийн брэнд байж гэн. За сангийн хэрэгсэл Солонгосын брэнд байж гэн. За тэгээд мэдээж брикет бусад одоо энэ Дельта гэх зэрэг юм айлхаар чанартай иргэдтэй хүртэмжтэй юм мэр ийм зорсон байж байгаа. За хоёр өрөөний одоо цахан боолт хоёр өрөөний галтрааны асуудлыг одоо бас яаж хийцэн бэ? За ямар одоо бас материалаар хийцэн тэ. За энэ маань болохоор манайхаа яхаа өөрөө тавилгын үйлдвэрт харилцсан бас хамтар ажилтгийн тавилгын үйлдвэр байж байгаа. Тавилгын үйлдвэр захиалаад хийсэн байж байгаа. Энэ Солонгосын дандаа үнэтэй материалууд ашиглаж чанартай нэлээд үнэтэй чанартай материалууд ашиглаж хийсэн байна. Жишээ нь одоо ингээд нугасна гэдэг ингээд юм эргээд хаахад юм хату хаагдахгүй. Өөрөө ингээд өөрөө зөөлөх юм хаах энэ зөрүүлэлтээ. Тэгээ мебель идэлийн хөвч гэсэн. Аа тэгээ яг манахаас яг орон сууц хөдөлж аваад одоо яг энэ зохион байгуулчих гэж шинэ 53 м квадрат энэ байр шиг галтооны тавилга хийлгэе гэсэн иргэдтэй бол бас хөнгөлөлттэй өнөр хийх юм бас боломж бас байж байгаа. Хөдөлгөөрөөний одоо бас өрөөний зохион байгуулалт. За мэдээж энэ дотор засал чимэл байрны одоо хамгийн гол зүйл бол бас обой байдаг шүү дээ тийм. За манай ерөнхийдөө унтлагаараа яг ерөнхийдөө та бүхэн ингээ харж байгаа шүү нилээн том сайхан саруулхан. За хоёр өнө нилээн сайхан томор тавиад ингээ шкаф шүүгээтэй. Ингээ нилээн сайхан юм саруулх юм. Өрөөний зохион байгуулалт зай талбай хувьд бол нилээн ашигтай. Талбай ихтэй ашиглалтай их багтай юм байна. За обойны хувьд бол юм цагаан өнгийн
угаадаг обо гэж байгаа. За эргэл маань өөрөө бодлож аваад яг энэ өөрийн обо маань таалагдах гоныг тухайн өөрийнхөө сонгосон обог солиулаад наалах юм бүрэн сонголттой байж сонголттой тий. Ерөнхийдөө бол яг өөрөө манай хотхон хорол маань өөрөө бас давуу тал нь ихээр ногоон байгууламжтай хотхоор болно гэж байгаа. 26.2 га талбайн 4-1 ногоон байгууламжийн их учраас бас иргэдтэй айлхаар цэнгэгээ гагаар амьсгалах юм уудыг нь боломжийг бас нээж өгч байна гэж ойлгож байна. За машины зогсоол хүүхдийн одоо тоглох орчин, гадны орчин одоо бас байрнуудад одоо сүүл үед бас санаа зовж байгаа асуудал байгаа шүү дээ. Аа. За дулаан зогсоол машины ил зогсоолын хувьд бол манайх хангалттай том хотгон хороолынхаа хэмжээнд бол Монголд хамгийн номер 1 юм. Том юм цогцлбор хороол болж байгаа. Бүгдийн тоглоомын талбай зэргийг бол бүгдийн цогцлбор хороол гэдэг утгаар ийж бүрэн шийдэж өгөн саксны талбай, хөл хөмбөгийн талбай. За тэгээд мөн хотхон дундаа 350 хүүхдийн цэцэрлэг гэх мэт тогтчлтын ажил дээр бол маш их санаа тавьж ажиллаж байгаа. Дулаан зогсоолын үнэ бол 12 сэдвэр гэж байгаа. Аа тий. Тэгээд яг хэрвээ та үнэхээр яг дулаан зогсоолыг одоо 1 доллар бөөнт мөнгөнд төлж өх боломжгүй бол 12 сар сарайхан төлбөрийг жил жилд нэг жилд одоо хуваагаад сар сард 10 сая төгрөгч өгд юм уу ийм өсөөр бас төлөх боломжтой байгаа. Ерөнхийдөө аль болохоор иргэдтэй уяатан ийм ажиллаж байгаа. Өрхөөлд бол одоо борлуулалтанд бол 6 төрлийн хэрэглэгчд бол төрөлт хэрэглэгчд борлуулах боломжтой байгаа. За энэ дундаа бол залуу гэр бүл, төрийн албаагч, за тэгээд малчид, солонгосд одоо ч юм уу гадаад амьдарч ажил амьдарч байгаа монголчууд та гэх ингээд за энэ дундаас яг онцлоод ярих юм бол одоо малчтад гэдэг хэд жишээ ярих юм бол одоо урдчлага 30% бол хээгээд 8% зээл шууд хамрагдах боломжтой байгаа. Хэрвээ бүр 8% зээлд одоо малчт маань нийгмийн даатгал эрүүл мэндийн шимтгэл төлдгөө жишээ тий банкн дээр эрсдлөөс ч юм уу ингээд ийм аягаар хамрагдах боломжгүй бол шууд компантай бас гэрээх боломжтой байгаа. 2 жил хүртэлх хугацаагаар байраа төлбөрийнхөө нөхцөлийг боломжтой сарууд дээр ингээд хуваагаад хуваарлаад ингээд төлөөд явах боломжтой байгаа. За хэрвээ 8% зээлд хамрагдах боломжтой малчд байж байгаад өрсөлдөлтөө 30% төлбөрийнхөө нөхцөлийг яг гаргах тийм боломжгүй байгаа бол бас нас зах зээлийн үнээр мах нийлүүлээд ингээд очиудаас орцоох юм боломжтой байгаа. Ерөнхийдөө бол аль болохоор иргэдтэй уя атан хурц хүчлэгийг л хийчихэж байгаа. Малчд бол 30% бол одоо малар малчтай мэс гол тий бүр боломжгүй тий бүр урчлаа бүр боломжгүй байгаа малчтай нар маха зах зээлийн аншир тооцоод манай компанитай үсгэрийг боломжтой. Тэр бол малчит маань одоо махныхаа үнэн шиг бол чанжийн гараар дамжчихгүй тий шууд зах зээлийн бодит үнэтэй тий одоо нийлүүлж болох юм байна тий шууд боломжтой байна гэсэн. Малчтын маань одоо бас нэг гол асуулт мэдээж 4 жил оюутан болоход хөөхтэй 4 жил байр хөслөө 4 жил одоо сар сарын мөнгө өгдөг тий тэрний оронд одоо бас 4 жил байр сонгоод ингээд төлөх юм бол 4 жилийн дараа бас байртаа болох юм бас боломж шүү дээ тий тэгэлгүй яхаа ерөнхийдөө бол яг орон сууц ингээд түрээслэлэр түрээсийн зардал гэдэг маань бол энэ жилийн бас өндөр бид нар өөрсдөө мэддэггүй болохоос аа жил болго ингээд түрээслээд явж байгаа зардал бол бас сүүлдэн тооцоод үзээд харьцангуйгаас өндөр тоо гарцсан байж байгаа. За манай байр бол яг ерөнхийдөө яг 30% зээлд хамрагдаад 8% зээлд хамрагдаад ингээд авах бодвол жишээ нь одоо энэ бидний зогсож байгаа байр бол оролцоогоор 400,000 төгрөл 460,000 төгрөл төлж байгаа. Сард уу? Тий, сард төлж байгаа дүн. За тэгээ мэдээж манай сая 480,000 төгрөл үнэтэй боломжтой байна уугаа. За тэгээд мэдээж бас бетон зурм маань дотооддоо манайх өөрсдөө төлдөртэй учраас бас нилийн иргэдтэй хямд үнээр нэм нийлүүлэхэд зорж байгаа. Тэгээд ч одоо бас иргэдийн одоо самжиргааны төвшин одоо нийгмийн одоо энэ хямралыг бас хамтдаа туулах гэсэн юм зөрчилттэй ажиллаж байгаа тийм. За тэгэлгүй яах. Ингээд архим үзэгч таах юм дэ. Энэ удаагийн бизнес мэдээ нэвтрүүлгээрээ шинэ толгойд цогцолбор хороолыг таахдаа танилцууллаа. Ингээд таах хүн байран сонгохыг хүсвэл дэлгэцэн дугаар гарч байгаа цаар дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Баярлалаа үзэгчдээ.